За сайн бацгаана уу? За энэ сайхан өдрийн мэнд хүргэе. За чээгээс мэдчилж байна. Намаа гонгорж байгаа юм сэтгэдэг. За чээгэд юу анхаарах уу? Чээхийн сонноос гэх мэт пост контентуудыг би таадтай хүргэдэг лээ тийм ээ. За энэ удаа өнөртөө би шин даамартай юу ярих гэж байна гэхлээр энэ даатгал ажлын виз нь гараад одоо таамар виза авах гэж байгаа хүмүүс маань одоо даатгал одоо аягүй сайн хийлгээд нааша ирдэг тийм ээ эсээ ирдэг. За энэ дээр сүүлийн үед жоохон хүмүүс аягүй их даатгалаас сунгуулах асуудал их гараад байна гэдэг дээр таид маань бас илүү анхаараач гэдэг тухай ярих гэдэг байна. За сунгалт хийх юм бол миний хувьд бол яг мэдээж хэрэг нэг гром ч гэсэн нэмэгдэл явах юм бол би ч наа бас норлог нэмэгдэл юм байгаа үз. Гэхдээ хувь хүмүүс тамар 2 сараар даатгал хийлгчээ. Тэгээд тэр хугацаанд одоо жишээлбэл чекэд ирэх боломжгүй байгаа нөхцөл дахиад л одоо элчингээс тандрын даатгалаа сунгуулаад ирэхсэн асуудал яригддаг. Тэгэхээр энэ дээр тавд маань юун дээр илүү анхаарах хэрэгтэй гэхлээр хэрвээ та элчингээс уцстаад тийм ээ одоо ингээд даатгалаа хийлгээд виза аваад ирээч гэж ингэж хэл мэдгдсэн болвол за ерөнхийдөө миний виз гарсан юм байна. За тэгэхээр одоо би яг ямар хугацаанд одоо онгоцныхаа билетийг авах үлээ. Онгоцны билетний юм олдоц ямар байгаа вэ? Хэдэн дүүрэг байх вэ? За би ямар имчилгээ хийлгэж байгаа вэ? Хизээ миний имчилгээ дуусах вэ? Гэх мэт асуултуудад тайлбар мэдээч хэрэг бүгдээрээ тайлбар зэрэгээ зохицуулах хэрэгтэй бол. Тэгэхээр энэ дэр хамгийн түрүүнд тайд маань ажлын гэрээ чуулчилж байгаа байгууллагатайгаа та нар аюул сан уялдаа холбоотой ажилланаа. Чамайг гэрнэгээд одоо жишээлбэл өнөөдөр 8 сарын за 20 гэж бодъё те. Тэгэл 8 сарын 20 эмчлэн та 9 сарын 1 гэхэд ирсэн байх шүү. Таны виз гарсан байна. Таны ажил таны хүлээж байгаа яралтай ирэх хэрэгтэй гэд ингээд таны чуулчилсан ажил чуулчилсан хүн чинь мэдээгдсэн болвол та яралтай онгоцныхаа билетийг авах шаардлагатай болчихно. Тэ мэ? Гэтэл та ямарваа нэг имчилгээ хийгээ, тавлгаанд орсон байдаг ч юм уу, эсвэл хол замд яваад ямарваа нэг одоо сүүлийн үед үер усны асуудал маш их байна. Тэгээд байгалийн одоо гамшигаас болоод энэ тэнд хоригдсон ч юм уу, янз бүрийн асуудал байж болно шүү дээ. Тэр болгоныгоо та нар чех рүү аягүй сайн мэдэтгэх ёстой юм аа. Мэдэтгэх ёстой. Би энэ сард очиж чадахгүй, дараа сард миний одоо жишээлбэл эмнэлгийн асуудал дуусна. Би дараа сард одоо би мом чех явуунч гэдэг юм уу. Тэгэхээр яг тэр хугацаанда уйлдуулж тайд манд даатгалаа хийлгэж байгаа ч гэдгийг чинь хэлэх гээд байна. Тэгэхгүй бол яг ичи уцтдгууд тайд манд даатгалаа хийлгэждэг. За тэгээд тэр хугацаанда явж чадахгүй болохоор дахиад сунгуулах асуудал гардаг. Тэгэхээр та нар нэг 100 хэдэн мянган цаасын даатгал хийлгэсэн байдаг. Тэгээд дахиад одоо сунгуул нэг чинь дахиад гараад чинь мөнгө шүү дээ. Тэгэхээр тийм их мөнгө зарцуулахгүйгээр тайд манд яв хугацаагаа чехт байгаа компаниудаа сайн уйлдаад тохироод тэгээд ерөнхийдөө дахин дахин даатгал сунгуулахгүй тал дээр илүү анхаарлаа төвлөрүүлсэн зөв юм болов уу гэж нэг ч хэлэх гээд байна. Тэг. Хамгийн гол нь таад маань жуулчилж байгаа хүмүүстэйгээ маш сайн уйлдаатай байна. Тэг. За би төдөнд очино. За жишээлбэл би одоо 10 сарын 1-нд л би нэгсэн. 10 сарын 1-нээс хойш л нисэх боломжтой байна ч гэдэг юм уу, тэ? Ийм итийн асуудал одоо магадгүй таны виз гарчаад байгаад үр хөвч чинь өддөг ч юм уу янз бүрийн асуудал байж болно шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр мөрийг байгаа зохицуулаад явна гэдэг чинь бол бас хугацаа шаардна. Тийм учраас та даатгалаа элчин яг тамир руу уцтаа залгахад даатгалаа та нисэх маш магадгүй өндөртэй үеэс эхлээд даатгалж болно шүү дээ. Тий. Тэгээд жишээлбэл одоо маргааш элчин орж виз аваа гэвэл 15-наар одоо 9 сарын 15-наас ч юм уу 10 сарын 1-ээс татгалыг хийлгээд ингээд авчиж болдог байх л гэж ингэж ойлгож байгаа. За тэгэхээр таид маань энэ хугацааг таид маань сайн анхаарч илүү одоо сунгалтгүйгээр хурдан арай баг зардалтай одоо даатгуулад ирэх ийм асуудлыг л зохицуулах хэрэгтэй. Тэгтээ тэргүй 80 замын даатгалч та нар ирээд хугацаа дууслаа. Тэгээд л шууд та нар ирээд ажилдаа орох учраас ажил олгоч чинь шинэ жинкнээсээ одоо бүрэн үйлчлэгтэй комплекс даатгалт та болно шүү дээ тайд маань тий. Тэгэхээр энэ 80 замын даатгал бол цаашаа ажилд орсон нөхцөлд бол тэгэл хийхгүй болдог. Тэг тийм болохоор тийм даатгал та нар маань их мөнгө төлөөд нааш цаашаа сунгуулаад байхгүйгээр нэг мөсөн хугацаагаа их сайн тохироод тэгэд ирж гараа л гэж ингэж ялх гад байна. За.
За сүүл үед одоо дахин хэлье. Одоо боломжлох зүйлүүд маш их гараад байна. За өнөөг чи ингэчлээ. За өнөөг чи ингэ баларчлаа. За ингэдэг мөнгө алдчихлаа. За ингэдэг нэг интернетээс юм худалдаж авсан чи ингэ байхгүй болчлоо. Тийм ээ. За ингэдэг нэг хувь хүнд гэрээ хийлгсэн чи ингэ байхгүй болчлоо. Намайг бол хөглөө хайчлаа. Маш боломжтой хандахгүй л хэдүүлээ ерөөсөө болох байлаа. Одоо сүүл үед ямар их ихсэж байна. Энэ бол ерөөсөө маш их ихсэж сүүлийн За одоо энэ зунаас хойш л өрн илүү одоо энэ луурчин хутганы илүү одоо хүнээс мөнгө одоо ер нь зүгээр сууж мөнгө олохын төлөө л одоо тэнцдэг юм одоо тийм ажил хийж мөрөөр амьдрахын оронд одоо хин нэгний хөлхтад нэг хэд дүрхтө олчвол амар санагддаг юм шиг байгаа. За тэгэхээр энэ дэр за интернет худалдаан дээр хэдүүлээ юун дэр анхаарах вэ гэхдээ тэгэхээр таад маань ямарваа онлайн интернет худалдаа чихэд байгаа улсууд одоо эхэлж байгаа штэ. Тухайн интернетийн худалдааны одоо тэр сайт чинь заавал өөрийн гэсэн онлайн худалдаа авах эрхэм зөвшөөрөл гэж байгаа. E-shop гэж байгаа. Тэгэхээр тэрүүгээр нь та нар маань E-shop-оор нь бүртгэлийг шалгачих бүрэн боломжтой шүү дээ. Хувь интернет сайтууд маш их байна. Тийм учраас та хэд маань зүгээр л одоо тэр Facebook дээр байгаа ч юм уу энэ тэнд тавигдсан зар харангуйтай юм хүм бити худалдаж аваач юм бити захиалаач. Энэ бол үнэхээр бас эрсдэлтэй шүү. Шал худлаа сайт амар их байна. Айгүй их байдаг. За нэг үндсэн яг нэг Amazon-ы төр галтай чехийн нэг үндсэн хэдэн сайтууд бол байдаг. Тэг тийм болохоор захиалахаас өмнө маш сайн судалж ийж дандангуу худалдаж авсан хүмүүсийн рецензийг те одоо сэтгэлийг уншиж байж за бараа нь үнэхээр яг байна уу үнэхээр энэ компани байх юм уу гэсэн ийм одоо маш сайн судалгаатай байж ч юм уу захиалах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол та нар одоо шууд захиалчдаг За тэгэл байхгүй. Та төдөн төргөний одоо жишээл хэл галын худалдааны төтгөр төл өдрөгдөг гинэ. Тэгэл тэрийн шилжүүлчдэг тэг мөнгөчгүй, бараачгүй тэгэл дусдаг. Бараага эхэлж заавал төлжөөж, бараач нь таны шууд гээр очно л гэдэг. Энэ дэр өст маш болгоомжтой байгаа чи ямар гинэ юм бэ л гэж хэлэх гээд байна. Юу н за би ч гэсэн бас тэмдэглэл хөдөө байж хэлсэн л та. Гэхдээ хэдүүл одоо болгоомжлохгүй болвол ганц Монголд ч биш, Чехэд, Европод хөлхний сайтууд одоо маш их байдаг юм байна гэдгийг л мэдээд авчих юм болоод болоо. Янз бүрийн хөлхний имэйлүүд маш их ирж байна. Одоо төвшөд гас бичиж ээ, банкнаас залгаж ээ гэдэр гэж хүртэл асуудал гарч байна. Тийм. Банкнаас залгаад одоо тэр Оросын нэг сайтыг үздэг байхгүй гэсэн чинь Оросод руушуд Орос хэлээр ирж байна гэж байгаа байхгүй. Юу гэсэн үг юм чинь тийм. Чехэд бүгдээрээмд Чех улсын бүхэл бүтэн банкнаас таныг одоо тантай шууд орч хэлээр ярих уу. Тэгэхэд л тэрэнд одоо хөлихт болоод та картныхаа банк картныхаа сүүлийн CVV тоогийн хэлнэ үү? Таны банк руу ингээд халтлаг орсон байна. Тэрийг шалах гэсэн юм аа гэт. Ингээд одоо нууц кодыг наваад тэгээд эргээд харахад банкнд нэлсэн одоо насанд нэлсэн ингээд авцсан байдаг. Тийм хурдлал ловер одоо чихэд бол маш их байгааг маш их анхааруулсан одоо энэ постуд сайтууд маш их байна. Тэгэхээр энэ дээр бас манайхан ч гэсэн энэ дээр бас их боломжтой хандараа л гэж хэлчихэд хэлэхэд юм. Тэгэхээр ямар ч банкны газраас мэйл бол танд руу бичихгүй ээ. Энийг та хэд маань ойлгоод авчаарай. За яг уцаар заалгам таны хувийн төрсөн он сарын чинь шалгам ерөнхийдөө жоох хэрэглээтэй байгаа юм шууд тэр банкн дээр өөрөө очих юм уу? Эсвэл ерөөсөй ямар ч нөхцөл уцаар онлайнаар банкомат картынхаа одоо мэдээллийг өгөхгүй шүү гэдэл өгч болохгүй шүү. Зүгээр л хогсоор шүү над болчих. За мөнгө солилцооны луувар гэж бас аюултай юм байна. За мөнгө солилцооны луувар дээр бол ерөөсөө одоо сүүлийн үе зүгээр л мөнгө солил гэж аюу хямдхан ханшиж хэлдэг ч юм уу. Эсвэл амар ер нь корон аваад биш корон өгөх биш корон аваад төгрөг өгөх юм. Чимээ одоо эсрэгээр тийм үйлдэлүүдийг маш их хийдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол одоо манайхан бүлсээ танихгүй хүнд их тийм мөнгө өгөөч л гэж хэлэх гээд байна. Бүр арай л их байна шүү. Бичээд анхааруулаад тахлах болчиход. Шууд мөнгөний данс руу аваад блоклж байна. Фэйсбүк дээр өрөөсөл тэгдэг юм байна. Блоклол хайчдаг. Тэгэл дээшээ тэнгэр хол доошо газар хатуу. Тэрсээ таны мөнгө тэгэл дуусна. За тэгээд адгийн зарга 10 хоног тад тэр Монгол данс байгаа ч гэсэн Монголдо очиж ээч юм аа Монгол цагдаад хамтж ээ тэр мөнгөө буцааж авахсаар эдл хичнээн хугацаа алдах үлээ. Тэ олдож ийн үгүй юу гэдэг бол маш эргэлзээтэй шүү дээ. Мөнгө шилжүүлж байгаа хүнийхээ одоо жишээлбэл
танил манил нь байна уу? Эсвэл одоо би видео кол хийвэл яасан бэ? Утсаар нь шууд залгаад чадлж байгаа л мөнгө шилжүүлчихیں۔ Утсаар нь залгаад царай зүсийг хараад ч юм уу одоо ямарваа нэг мэдээллийн маш сайн нэгтлсны дараа мөнгө хийгэрээ. Мөнгө солилцоон дээр бол үнэхээр тоглолт хийж байна дөө үнэхээр. Тэгэхээр Facebook-ийн дамар харахад бас амтшгүй шүү дээ. Энэ тухай их чинь дээр бас лайв хийж дээсэн. Facebook-ийн харахад ерөөсө тэр Facebook чинь ерөөсө дөнгөж нээгдсэн ч юм уу. Хулих тэр зурагнууд бол ерөөсө дандаа хулих. Шаал өөр хүний зураг муур хатцсан ч бач шүү дээ. Тийм л байгаа шүү. Магадгүй миний зургийг өдөр явж ийж хин ч хэлсдүүлэхгүй. Дээр үед миний нэг зураг Facebook пэйж хуудас нийцсэн. Тэгэхээр энэ Facebook бол Facebook дээр байгаа юм болгон үнэн гэсэн болвол баталгаа бол байхгүй шүү дээ. Дөнер минь. Дөнер миний хайртай дөнер минь. Ерөөсөө тийм хөтөлбөрөөр олсон хэдэн төгрөгөө хэдэн луурчны гарт хиймэргүй л байл шүү. Тэгийг анхаарах хэрэгтэй. За хувь хүнээсээр одоо хөтөлбөрийн гэрээ гаргуулъя гэдэг аюух зар дээр одоо энэ дээр бас их тоглолт хийх юм байна. Одоо тэр нэг хүнийг бол ерөөсөө судлаад байсан чинь бүр хаа байсан бүр ямар ч чектэй хамааралгүй чехэд амьдарч байгаагүй Монгол байхгүй байгаа хүмүүс одоо Facebook хаяг нэгэл ерөөсөө тэгэл тэрүүгээр чехэд зар мэдээлэл ажлын байр маарын бүх мэдээллүүдийг авангуутай амар гоё пост хийгээл тавьчихад л тэр хүмүүс ирсэн энэ ч гэсэн аюу гоё дэлгэрэнгүй мэдээлэл тавьсан байна гэдэл мэдээлэл авъя гэж орно бичиж хэл. За тэгэл нэг 5-10 хэдэн хүн хэлэхдэн гутаа паг блог шууд Facebook блог. Үнэхээр яг тэр гэрээ хийж байгаа хүний чинь чиний ахトゥ нар хамаатан сатан чехэд байна уугүй юу те бүр байхгүй бол бүр хэрэггүй байхаа. Яруус танихгүй хүн одоо тэгээд ямар ч танихгүй хүнтэй холбогдоод тэгээд байж болохгүй бол гэж хаш бодлоо таньдаг. Тэ. Одоо яруус их болгоомжтой хандахгүй бол ийм янз бүрийн ловерууд маш их гарсан байна. Энд дээр та хэд маш болгоомжтой хандараа гэдэг чинь аюу пост бичээд байгаа. Бичээд байгаа хэрнээ л хөлөкт болцсон байх юм ба. Өө бэр амар их мөнгө солилцдаг юм байна. Тэгээд тэрэн дээр ерөөсө тэр мөнгө чинь аваад чамайг зүгээр болгоцол хайчих чи тэр хүний болохгүй айгүй хэцүү. Тий. Олох нь бол олдох л ахалтаа мэдээч хэрэг тэр бол тий Facebook хүн болгон гэсэн өөрийн гэсэн ID дугаартай байдаг бид нар. Facebook дээр байдаг онлайн интернетийн хаяг байдаг. Тэр байтга чи хаанаас контент оруулж ийн гэдэг нь мэдгэжлээдэг цагдаад бол мэддэгдэв. Гэхдээ л эн чинь бол нэг их олон хамгийн үйл ажиллагаа хайр мэдэн төрөгчтэйгээр замхарсан юм юм бол сэтгэлийн дарамт тийм ээ. Өчнөл юм зохицуулахар тэр мөнгө төргийг маш шашин болгож байгаа шүү хүмүүс. За тэгэхээр энэ дээр таад маань бас их болгоомжтой хандараа. За дараагийн юу нь яг 2024 онд болж байгаа янз бүрийн асуудлууд бол яригдчих байгаа. А энэ дээр их чинь нэмж хэлэх юм бол яг 24 оноос агентурын ажил сурчлагчтай агентурын байгуулагдчих чинь тийм ээ. Агентурт жоохон нэгэн хүн өндөр шаардлага тавигдсан одоо ийм хуулийн багц бэлтгэж байгаа юм байна. За тэгэхээр энэ яг зах зугаас нэг чинь ухаад уншихад ер нь бол агентурын байгуулахад хүртэл одоо бас нэгэн хатуу журам шаардлага тавигдах нөхцөл бүртгэх нь байна. Одоо жишээлбэл агентурыг хүн байгуулахад бол хуучин банк санхүүгийн боломж нь 500 мянган короноос эхэлдэг байсан бол одоо агентур байгуулж байгаа компаниуд бол шинээр байгуулж байгаа компаниуд бол жишээлбэл сая төгрөгөөс найшгүй болох нэ гэж байгаа. Санхүүгийн одоо боломж нь сая төгрөг болох нь. За жишээлбэл агентурууд маш их хараар ажиллаж байгаа хүмүүс ажилуулах юм бол одоо 100 мянган короны хувь хүн бол 100 мянган короноор торгуулад компани бол одоо сая короноор 10 сая корон гэдэг байсан. Одоо 10 сая короноор торгуулах хүртэл хэмжээний одоо маш өндөр торгул бараг тэр агентурыг дампуурлах хэмжээний одоо ийм том том торгул тавина гэсэн ийм нөхцөл бүртгэх нь байна. Тэгэхээр одоо ер нь агентурууд мэдээж хэрэг эрсдлээ бодоод мэдээж хэрэг хараар ажиллах нь жоохон багас болох гэсэн ийм ойлголт байна. За 3 жил энэ дээр нэг сонирхолтой нэг юу байсан гэхээр 3 жил
агентурт ажиллаж байгаа хүн бол ер нь яг тухайн хувь хүн өөрөө зөвшөөрөх юм бол гэрээ сонгогдоод ингээд тухайн агентурт ажиллаад байдаг шүү дээ тийм. Тэгэхэд энд бол ер нь 3 жил л ажиллах болно. Илүү бол ажиллах боломж хөөж байгаа. Тэгэхээр нэг агентурт олон жил ажиллах боломжгүй болох юм байна уу гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр одоо он гараад хэдүүлээ яг үнэхээр энэ хуулийн багцсан бирки законодыг бичгдээд ирэхлээр их ч юм дахиад лайв хийн. Ер нь бол энэ бол зөвшөөрөгдсөн. Одоо бол ингээд хэрэгчм хэрэгжилт нь 24 оноос эхлэнэ л гэсэн ингээд бичсэн байл. За тэгэхээр ер нь нэг агентурт хүн 3 жилээс илүү ажиллахгүй болох нь л гэж ингэж ойлгоод байгаа. За дампуурсан нөхцөлд хэрвээ агентур дампуурлах юм бол мэдээж хэрэг яг дампуурлаа, инсолвенцны хуйланд хамруулаад үнэхээр дампуурлаа зарласан байх юм бол агентурт ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлсний асуудал юу вэ? Хөлмөрийн тавчаа болохно гэсэн байгаа. За энийг бол үндсэн үйлдвэрч гэсэн тийм залтууд байдаг. Тийм ээ. Гэт яг энэ бол яг хэвэр яг адилхан хэрэгжих юм шиг байгаа. Тэ хэрвээ агентур өөрөө дампуурчаад дампуурлаа зарлаагүй байгаа нөхцөл байх юм бол ажилчид агентураас л мөнгө авах. Тэр бол ойлгомжтой. Дампуурлаа инсолвенцад улсад одоо дампуурлаа зарлаагүй ямар нэг компани хувь нэгж аж ахуй нь байх юм бол зарлаагүй нөхцөл та ажилласан хүмүүсээ цалинг бол 100% болох ёстой гэсэн ийм л хувь хэрэгжиж байгаа юм яваа. Одоо ч гэсэн хэвээрээ шүү дээ. Тий. А зарлсан байгаад тухайн компани угаасаа дампуурлаа зарлаа, инсолвенцэд ороод тэгэх юм бол тухайн компани ийч орно. Та UCCZ руу хүүгээд ороход эдний хууль зүйн яамны аль бизнесийн сайтаас нь тухайн компанийнхаа ИЧ-ийн дугаарыг хийгээд нэрийг бичээд ингээд шалгачихдаг юм амархан шүү дээ. Үнэхээр дампуурлаа зарлаж байгаа юм гэдгийг гараад ирдэг. Тий. За тэгэхээр хоо хүний гэсэн тэгээ шалгачих бүрэн боломжтой байдаг. Дампуурсан дампуурлаа зарлаж байгаа юм гэдгийг болоод мэд амархан байдаг, боломжтой байдаг. Тэрийг бол ерөөсөө нэ Веренас гэж ядчих чи чихүүд нийтд бол энийгээ бол зүгээр л зарлцдаг. За энэ хой хүн, энэ компани, энэ аж ахуй нэгж энэ одоо газар ингээд дампуурлаа улсад зарлцлаа гэж тэгжээд над бол чинь нөгөө нэг хохирлын багтуулгатлаас улсаас арга хэмжээ авчихчих гэдэг. Датгласан ч гэдэг юм уу эсвэл одоо дараачийн үйл ажиллагаа эхлэхэд дэмжлэг үзүүлэх тэр тал дээр татас авдаг гэсэн уусаас. За нэгд одоо чинь буу алсных манайхан нэг юм дээр хэдүүлээ бас аюусан анхаармаар байна. За энэ дээр юу гэж хэлэх үү гэхлээр нэг ажлаас нөгөө ажил руу шилжиж байгаа ба хүмүүс хөдөлмөрийн төвчөний одоо ОНП-ийн зөвшөөрөл гараагүй байхад хэрвээ ажиллаж байгаа бол за зарим нь бол ажиллаж ажиллаулаад байна. Тэгэх юм бол заавал нөгөө доохот үе гэрээ гэж байгалийн хувь хүмүүсийн хоорондох төр ажиллах одоо нөгөө цагийн ажил хийх гэсэн гэрээ заавал байх хэрэгтэй биш үү? Тийм гэрээ байхгүй бол та хараар ажиллаж ирэх гэсэн. А ер нь бол дотоод явдлын яамд өргөтлөө өгчөө зөвшөөрөл гарсны дараа та тухайн ажиллах ёстой. Зөвхөн. За, хувь хүмүүс. А ингэж байгаа хөө би нэг ажилд ингээд ороод өргөтлөө өгс юм уу яасан бүү мэдээ. Манай байгууллага одоо ингээд дотоод явдал яаман миний мэдээлэл өгцөн байгаа, өргөтлөө өгцөн байгаа гэд ингээд байгаа гэж ингэж ярьж байгаа. Тэгэд өгсөн өгөөгүйгээ та нар ерөөсөө ОМП-д очоод байгууллагаас хүний нөөцөөс юм уу эсвэл тэр дотоод байдлын яамд өгсөн өргөдлийнхаа кодыг нэхэж аваад өөртөө онлайнаар шалгаж олно. Эсвэл өөртөө шууд ОМП-д очоод авах нэрээрээ шүлгэж болно шүү дээ. Магадгүй танай байгууллага тухайн байгууллагын 2-3 сар ажиллуулчаад за таны зөвшөөрөл гарсангүй гэдээ таны халлаа гэд халагдчих. Тэгтэл тэр хугацаанд та дотоод байдлын яамд өргөдлөө өгөөгүй хамбал таны бид чинь өмжид гацчих. Энэ тал дээр хэдүүлээ жоохон боломжтой байхгүй бол хүний хүч хэрэгтэй байгаа газар тэгээд бичиг баримтыг чинь цааш нь өгөөгүй яаж яаж ингээд хутлаа ашлуулаад тэгээд мөн цалингийн гар дээр нөөд тий тэр нэг л ингээд санагдаад байна. Тийм юм бас мессеж дуулдаад байна. Тийм болох дээр энэ дээр тайл маань бас давхар шалгаж хувь хүнийхээ зүгээс бас дотоод явдлын яамн дээр очоод асууж байх нь төгсөөлөх гэж юм бодлоо байна л да. Тийм. Ерөнхийдөө нэг ажлаас нөгөө ажил руу орох шилжүүлэн хөдөлгөөний хийхэд сарын хугацаанд бол хариу гарчдаг шүү. Сараас илүү болж байгаа бол нэг л эвгүй л болоод
нь очиж магадгүй. Гэхдээ яг шалгах юм нь айгүй хүндэрсэн. Жишээлбэл шууд Монголоос ирээд ажиллаж солих нөхцөл одоо тийм нөхцөл жоохон хүндэрсэн нөхцөл байгаа бол мэдээж хэрэг шалгах процесс жоохон удаашилтай байх боломжтой юм боломжтой. Тийм. А ямар ч асуудалгүй ном дүрмээр нь хуулийнхаа дагуу шилжүү хөдөлгөөл хийж байгаа бол ерөнхийдөө нэг сарда л хариугаараа л ажилд орох хэмжээндээ болчихдог. Тийм. Тэрэн дээрээ бол ахт маань бас дотроо бас жоохон ч гэсэн бас мэдлэгтэй. А тэгээ орчуулагч нартайгаа маш сайн уялдаатай. Хүнийхээ нөөцийн хэсгээ маш сайн уялдаатай. Хүний нөөц та нарын өргөлийг аваад дотоод ядлын яамд өгөх юм бол заавал итгэмжлэгтэй гаруулсаг зурулж ийж таны бичиг бичиг баримтыг компетуд. А үйлдвэр компаниуд бол зарим нь өөрсдөө авчид өчтдөг, зарим нь ерөн сөүлийн үед бол инээлэр авих явуулчдаг болчиход байгаа шүү дээ. Гэхдээ таны зөвшөөрөл цаавал хэрэгтэй шүү дээ. Тэр зөвшөөрөлтэй гаруулсаг зурж яах уу юу гэдгийг бас лавлж асуух хэрэгтэй. Яагаад би ингээд итгэмжлэг хийж өхөө итгэмжлэгээр яадаг үсттэй. Эсвэл би танд материал бүрдүүлээд чи би өөрөө онгээд авчир. Энэ бол их зүг асуудал баг гэж бодож байна. Тийм ээ. За. За. Мөнгө алдсан хүмүүс юу гэнэ? Нэг ч ганц хоёр. Үнэхээр найдвартай ажлын гэрээ гаргаж байгаа газар байгаа болов. Үнэхээр найдвартай ажлын гэрээ гаргаж байгаа хүмүүс байгаа л болоод хүмүүс ирж байгаа байх гэж ингэж үзэж байна. Их шин 80 замын даатгал хийж байгаа болохоор ер нь хаана ямар компаниуд ямар хотод монголчууд их ирээд байгааг бас хөөрхөн мэдээлэл аваад л байгаа л доо. Тэгэхээр бид нар ч найдвартай болол ирж байгаа шүү дээ. Тийм. Найд тэр болгон бас хөлих бол бас үгүй шүү дээ. Тийм. Тэр болгон хөлих гэвэл бас худлаа. Тийм болохоор үнэхээр найдвартай компаниуд болвол мэдээч хэрэг бол байгаа. Тэр их хамгийн гол нь олох хэрэгтэй. Тэгээд завсраа нэг ганц хоёр зүйл хэлэх юм удаас болгоомжлоорой гэдгийг л хэлэх гэдэг нь л таа гэж. Тийм. За, мундаг гэдчүү маань мэдээлэл өгдөг. За, мэдээллийг их шин болж л өгөөл өхийг хичээдэг. Яг гэвэл ерөнхийдөө бол их шин хоомын офисороо дандаа гэрээрээ үйл ажиллагаагаа явуулж, бизнесээ хийж, даатгалаа хийж, дахлааныхаа бүтээгтүүнийг борлуулж, трансфактораа сурчлаж ингэжэл суудаг хүн шүү дээ. Тийм болохоор бас компьютер дээр сууж байгаа учраас сайдд мэдээлэл өгөх боломж нь арай илүү цаг нь илүү байгаа даа мөн л гэж харагддаг л ба. Тий. За. Баригдаад байгаа эхнээсээ гинэ оо ямар сайн. Байж л байвал сайн байна. Хилээд л байхад төлөвлөлөөд байх юм аа. Баригдаад байгаа эхнээсээ маш сайн. Ядаж баригдаж байгаа бол сайн байна. Бүр улаан цам чихэд байгаа хүн хүртэл мөнгөний лойвер хийж л байгаа харагдана лээ те. Тэр фейсбуукийг харахад таньдаг л хүн байлаа. Гэтэ хамгийн гол нь энэ баталгаатай биш яг л үлдэн зураг нь ашиглагдсан байж бүрэн боломжтой шүү дээ. Тэ. Тэгэл тэд нар чинь тэдний чинь арга бас их нарийн байна. Чехийн тим тим хотод одоо энэ тэнд гадаадд байсан зургуудын тавьгч юм уу одоо жишээлбэл тэгэхээр хүмүүс бас илүү үнэмшчих юм шиг байна. 3 сая алдсан гэнэ яа. Ямар их мөнгө лээ тий. Ха 3 сая төгрөг алдсан. Алдсан бол одоо минь сайн л одоо хөөцөлтгөл хэрэгтэй шүү. Тэрийг зүгээр тэгээд орчихч болохгүй. За за алдчихлаа гэ. Хөөцөлт хэрэгтэй, чихэн цагдаад мэдгэдэх хэрэгтэй, Монголын цагдаад мэдгэдэх хэрэгтэй, хамлаа гаргах хэрэгтэй шүү. Тий. Тэр фейсбүүкийн та нар ер нь мөнгөний шилжүүл гойвол хийхэд чатуудыг хадгалах юм уу? Эсвэл одоо тэр тухайн хүний фейсбүүкийн нэтер зургийг авчиж байгаа блог болчихлоо чинь дараа нь цамд харагдахгүй болчих. Тэ мөнгөн баримт мөнгө шилжүүлсэн дансны дугаар нугаар өдр бүгдийн SS скриншот хийж гараа. Тэ хэрэг болно шүү. Баримт ямар маа нэг баримтууд авч үлдчих хэрэгтэй шүү. Яа. Гэрээ гаргаж гаргуулж байгаа хүмүүс аль аль талдаа харилцагтай баймаар байна. За энэ бол бас үнэн зөв. Тэр бол энэ бол зөв шүмжил гэж үзэж байна. А ерөнхийдөө элчингийн цагаас болоод янз бүрийн маргаан болол сүүлийн үед гардаг. За энэ дээр юун дээр яагаад би элчингийн цагаас болж юм гэхээр хувь хүн гэрээ гаргаж байгаа хувь хүмүүс бол таны бичиг баримтыг өгнө, тухайн компанитайгаа холбогдсон, ажлын байр бий болгоно, тэгэл маш хашаа явна мэтэр өөрөөсөө шалтгаалсан юмуд бол маш сайн хийдэг чаддаг. Манай чихэд байгаа даанаг хэл устай байгаа усуд бол тэрэн дээр бол асуудал байхгүй. Дотор майрын олох хайх тэр болгонд нь тусалдаг тий. Бас юм чинь тийм ч амар ажил бас биш шүү. Тийх амархан юм боддог зарим нь. За тэгтэл ичингийн цаг бол үнэхээр одоо маш их удаашралтай байгаа учраас хүлээхээс өөр арга байхгүй. За бүх юм чинь баримтаа өгчлөө. За элчингийнхэн орчлолд очлохоос одоо өөр арга байхгүй. За тэр зохицуултыг нааш нь болох. За би энэний хүүхдийг таньдгийн чинь нааш нь болох чи. За тий энийг би таних юм чи хаш нь очрын
нар шашин болох чи гэсэн тийм асуудал бол юм бол чихэд төрөөс огтч байхгүй шүү. Бид нар хүлээхээс өөр ямар ч боломж байхгүй. Тэгтэл хүлээсэн хүн ямар ч хэсэн цаг нь гараал. Ерөнхийдөө одоогийн дунджаар хараад байхад зарим компани бол нэг 10 сар 11 сар болоод хүмүүсийн цаг гарч ирнэ. А дээдл нь бол одоо жил хүлээж байгаа. Тийм нөхцөл бол зөндөл байна шүү. Би одоо ингээд даатгалаа хийлгээгээд хэн болгоноос баг асуудаг. Замын дүү элчингийнхаа цагийг хэр удаан хүлээсэн бэ гэсэн чинь нэг залуу би бүр 2 жил хүлээсэн гэж хэлж байна шүү. Тэгтээ би маш төвчтэй хүлээсэн юм ачаа. Би за ямар ч байсан би тэр хүнд итгэлээ бол алдахгүй хүлээж байгаа. Би одоо ингээд явхаар болж байгаа шүү дээ. Чингэж ярьчвал 2 жил хүлээсэн гэж хэлээ. За нэг охин болвол би жил 2 сар хүлээсэн гэж байна. За нэг гэр бүл байлаа. За тэд нар бол жил 6 сар хүлээсэн. Зарим нь бол яг нэг 9 сар хүлээсэн. За тэгээд миний дундч ер нь хэд миний ойлгосноор бол ер нь бол жил хүлээх юм байна. Хамгийн багадаа бол жил хүлээж ижил чих явах юм байна гэж хэлж байгаа. Хамгийн багадаа шүү. А дээдлийн хугацаа бол за тэгээд хэтчихэж боломжтой. Тийм л юм яригдаад байгаа. Тэгэхээр хэдүүлээ хүлээхээс өөр арга байхгүй. Нэгэн та тэр хүндээ судлаад тэр гэрээ хийж байгаа нь судлаад нэгэн та тэр хүндээ итгээд мөнгө төгрөгөө нааш чааш нь болгоод ингээд хүлээж байгаа бол холбоотой тэр тухайн хүнтэйгээ холбоотой байж ээж тэгэл эцсийн үзэх хэрэгтэй шүү дээ. Тийм. Гэрээ бол хатуу нөхцөлтэй хийгддэг шүү дээ. Тийм. Монголоос би төдөн хүний одоо оронтой гаргасан тухайн үйлдвэрчин тийм. Тэгэхээр энэ хүмүүс нь ирнэ гэсэн тооцоотой тухайн компани таны хүлээж байгаа учраас яг тэр хүлээх процессынд болилоо гэсэн асуудлыг бол хүлэн зөвшөөрдөг. Ихэнх компаниуд зөвшөөрдөггүй шүү дээ. Тэгээд цаана төлөвлөгөөтэй байдаг бүх юм төлөвлөгөө нормтой байдаг захиалгатай байдаг. Тийм учраас бүртгүүлчид гэрээ бүртгүүлчид болилогс асуудал бол хаана хаана хамгийн зохисгүй асуудал байдаг юм шүү гэдгийг чинь төрөө чи лайдер бас ярьчихсан баг тийм ээ. За мөнгө олсон хүмүүс яралтай цагдаад өгөх хэрэгтэй шүү гэж чинь. За яг үнэ. Тийм. Ерөөсөө цагдаад өгөх хэрэгтэй. Өргөлөө өгөх хэрэгтэй. За энэ дээр тэр цага хүлээж байгаа хүмүүс хангалттай их цаг байгаа гэдгийг би чинь Марианска Лайзнедер очоод бас лайв хийжсэн хүчээр тэрэн дээр би дахин хэлэхэд танад зүгээр суугаад мэрэглээд суух ш хизээ би цагндаа орохгүй гэд мэрэглээд суух ш чи хэлэл маш сайн үзэж харж байгаарай гэдгийг л дахин захиа. Эрүүл мэндэд сайн дордож эм тамаа уу шинжилгээнд орж эмчилгээгээ хийлгэж байгаарай гэдгийг л дахин хэлье. Энд ирээд та хэлгүү тэр болгон орчуулагч олдохгүй зарим ер нь сөүлэн үед бол орчуулагч хүүлдрүүд компаниуд маш их байна дандаагүй барилга байна. Тэ янз бүрийн одоо компаниуд байна. Таныг дагаал нэг орчуулагч хүн яваад байхгүй шүү дээ. Тим учраас чи ирэн эртлээ зүгээр суухгүй заавал гадаад хэлээс сурчих хэрэгтэй. Тэр Улаанбаатар хотод тэр ахгүй Улаанбаатар хэлний сургалт явагдаж байгаа байх гэж бодож байна. Ойр дэгч нь холбогдсонгүй. Тэрэнд суугүй. Тэр багш нь маш сайхан тайлбарлаж байгаа, маш сайхан хичээл хийж байгааг би өөр хоёр өдөр үзсэн болохдээ би айгүй баталгаатай яриад энэ таагдтай. Тэ. Тэр залуу бол айгүй мундаг тайлбарлаж байгаа юм билэ. Тэ. Өөрөстэй онлайнаар сургалтууд зөндөө байна. Хүүхдүүд зааж байгаа. Тэдэртээ бас бүртгүүлэл орох хэрэгтэй. Өөрийнхөө одоо чи хэлний мэдлэг 5 цас зарцуулаач хэл гэдэг. Тэрийгээ одоо химнээл нэг энд ирээл уучлаараа хэлнээсээ болоод буруу зөрүү ойлгосноосоо болоод зөрчил үүснэ. Компани хооронд зөрчил үүснэ. Хувь хүний хооронд зөрчил үүснэ. За тэгээд та ерөөсөө энэ хүн ерөөсөө хэлгүй юм чингээд үйлдвэр компаниуд нь зүгээр таныг халаа хийчих. Халтсан байхад бол тэр авчирсан хүн гэдэг ямар ч горуу байхгүй шүү нөхдөд минь. Та өөрөө таны л асуудал юм бол. Тэгэхээр зүгээр байж ахгүй хэвлээ. Эрүүл мэндэд тордож эмчилгээгээ хийлгэж, шүд амаа янзлуулж, чээ хэлээ сурчаах хэрэгтэй гэдгийг л одоо их чинь гөөм их ярьж байна да. Тэгэхэд л одоо саяхан энд ирээд практик гэр бүл ирээл халагдчихлаа гэж ярьж л байна. Сар болоод халагдчихжээ нөхөө. Биз гарчлаа гэдээ та чээхэд 100 жил амьдрна гэсэн баталгаа бол биш шүү. Та ирээд ямар ч үг ойлгохгүй, ядаж нэг орос хэл байхгүй, ядаж нэг англи хэлний зүр байхгүй юм. Энд ирээд бол хэцүү шүү дээ. Тэгээд чек хэлний ямар ч сургалтанд энэ онлайн, офлайн хичээл сургалтуудад курсд суугаагүй бол та энд ирэх юм хэцүү шүү дээ. Хэцүү л гэхээс өөр арга байхгүй. Деваж биш шүү. Чех бол ерөөсөө деваж биш шүү. Танаас маш их юм шалтгаална.
мөнгөө хураах чинь танаас шалтгаална, хэл сурах чинь танаас шалтгаална. А тэгээд манай Монголын зүгээр зүг байдаг шүү дээ. Эцэг хичээвэл заяа хичээнэ гэж байдаг. Өөрөө ясна хүнтэй нийлэмжгүй, өөрөө ямар ч юм сурах сонирхолгүй тэгсэн мөртлөө ясна нэг орчуулагчийг загнасан, нэг компанийг буруутгасан, хэн нэгнээс буруу хайсан ийм та хандлагатай болж гадаад дээрээ төрн хэрэг байнуул гэж хэлээ шүү яг үүндээ. Энд чи бүх юм хатуур штэ. Тийм ээ, энд чекэд бол төгжрөл байхгүй, энд бол бороо ус нь одоо хайсан юм алга. Тэгсэн ч гэсэн та энэ бол хүний л нутаг. Төгжрэлтэйгээ тэр бороо устайгаа Монголдоо та илүү чаргалтай байснаа та гадаад дээрэл ойлгот юм шиг. Энд бол зүгээр сайхан амьдрна. Тэрнээс биш 100% чаргалтай бол байхгүй чи бид хүний нутагт байгаа ш. Дандаа мөн цараачлан. Дандаа нэг хүний эвийн архайг олох гэсэн ийм л амьдрал юм байдаг ш. Яг нэг юмгүй хэлээд. Та ямар ч чех хүн, ямар ч европын нүдэн та бол харин л цагаач гэж харагд. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ бас монгол хүн гэдэг чинь ийм мундаг, ийм ажилсаг, ийм мундаг дасан цогцох чадвар сайтай, ингэж хэл уулсан мундаг суртгийн байна. Үнэхээр ажлыг бол мундаг хийдгийм байна гэсэн одоо ийм ойлголт төрүүлжээ. Таны итгэц төгслээс маш их юм шалтгаалж за тэгэл үр хүүхдүүдэд ацраад болохгүй юм бол энэ балгу зөндөө л монголчууд амьдарч байна. Тэ? Эхийн нэцэж тулын тураахгүй амьдрах амьдрал зөндөө л шүү. Тэг. За. Тэгээ та хэд бүгдээрэнд нэрлэнхий хүсэе. Транспортраа уугаад, барьлагаа тэнцвэрчүүлж авах маартуу. Та хэдий их чиний мөнгө олон төдий чинээ та эрүүл мэндэд сайн мөрөнгө оруулах хийж агараа. Баяртай. Дараагийн тавч баяртай. Чи хэлээ сурах хэрэгтэй гэдэг маш чухал зөвлөж байна да. Эцэг хичээл заяа хичээнэ. Баярлаа, коммент хийсэнд манай ганц өвт амт амт маш баярлаа, яг үнэн шүү. Хилтэй бол хөлтэй гэж ярьдаг шүү дээ, тий? За, баярлаа.